За дархлааны амгийн гэр бүл хүүхэд залуучуудын газрын залуучуудын хөгжлийн төвийн санаачлагаар хорцоршуулгын залуу 100 арга хэмжээгээ зохион байгууллаа. Залуучуудын байгууллага үүсч үүсгэсний 100 жилийн хүрээнд тус газраас залуучуудын сарын аяныг зарласан. Энэ хүрээнд өсөр үеийн хүүхэд залуусыг хорцоршилт өртгөөс урьсан сэргийлэх зорилготой үг арга хэмжээнд өсөр үеийн ихэвчлэн оролцлоо. За арх тамхитаас татгалцыг уриалсан өвөрмц үг хэллэг. Түүний хэрэгсээр ямар хор уршиг бий болох бүхий урайг өөрөөсөө бичиж явган алхалт хийсэн юм а. За уг харгамжтай холбогдуулан ааруул аяныг зохион байгуулсан. Хандвар цугласан ааруулыг ангилж ялган цэвэрлэж хор зуршилтаа иргэдээс тамхиар сольж байсан юм а. Мөн Fashion Street буюу дээрх үйл ажиллагаагийн хотын залуусын шин өнгөөр илэрхийлсэн хувцастай хослуулсан юм а. Үйл ажиллагааны үндсэн зорилго нь бол одоогийн нийгмийн залуучуудыг хор зуршлаасаа татгалзъя гэсэн урайлгыг гаргаж байгаа. За ялангуяа арх тамхины хэрэглээний эсрэг өнөөдрийн үйл ажиллагаа маань нэгтгэгдэн зохион байгуулагдаж байна. За энэ үйл ажиллагаанд бол хүүхдийн оролцооны байгууллага болон одоо сайн дураараа оролцож байгаа 100-аад хүүхдүүд бэлт оролцож байна. За тэгээд дээр нь энэ хүүхдүүд маань бол одоо энгийн нэг зүгээр урайл оозон барихаас илүүтэйгээр өөрсдийнхөө өмүүлсэн хувц стайлаараа бас олон анхаарлыг татаад, за энэ олон анхаарлыг татагдсан олон анхаарал дээр бол өөрсдийнхөө хүргэх гэсэн мессежүүдээ бол өгч байгаа. Залуучууд та бүгдийг бас хор зуршлаасаа татгалзъя гэж урайлж байна. Тэгээ бүгдээрээ хор зуршлыг амьдэрцгээе. Шинэ үеийн залуус маань ингэж хорт зуршлыг эсэргүүцдэг болсон байгаа шүү. Тэгээд гэдгийг бид нар одоо хүмүүст харуулахын тулд ингээд өөр өөртөө дор бүрний ийм өнгөлөг дүр төрхийг бүрдүүлээд энэ хөрилцөө ирсэн байгаа. Өнөөдрийн манай үйл ажиллагаанд нийтдээ 100 гаруй хүүхдүүд ирсэн байгаад би бол хувийн зүгээс маш их баярлж байна. Тэгээд энэ үсчлэн энхүү хорт зуршлыг залуу буюу арх болон тамхиг эсэргүүцэх энхүү үйл хөдөлгөө маань маш олон хүүхдэд хүрээд дараа дараагийн маань хойч үеийн дүүнэрт маань зөв нөлөөлөл болоосаа гэсэн үгнээс бид бүхэн өнөөдөр энхүү үйл ажиллагааг зохион байгуулсан байгаа. Хорц зуршилгүй залуу 100 арга хэмжээг хүүхдийн оролцооны байгууллагууд болон хойд бүсийн гэрэл зурагчдын нарын хайрт клубтай хамтран зохион байгуулж мэдээллийн эвент тгчээр үндэсний мэдээллийн монцом агентлаг Студ 21-д EBS телевиз ажилласан юм а. Хорц зуршлын биш 19 цагаараа.